Сайн байцгаана уу эрхэм хүндэт үзэгчдээ. Монгол Улсын Шинжлэх ухааны Академийн Түүхэн хүрээлэн Монголын үндэсний олон нийтийн телевизийн хамтран бэлтгэдэг Монголын Түүх нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар эхэлж байна. Энэ удаагийн дугаараар Монголын анхны төр тус хүннүүгийн хаад язгууртнуудын буш оршуулгын тухай ярилцъя. Нэвтрүүлэгт оролцож буй зочдоо танилцуулъя. Монгол Улсын Шинжлэх ухааны говь зөвлөлтөн Улаанбаатарын их сургуулийн профессор Эрдэнэбаатар. Монгол Улсын Шинжлэх ухааны Академийн археологийн хүрээлэнгийн захирал доктор Дэд профессор Эрэгзэн. Монгол Улсын Шинжлэх ухааны Академийн археологийн хүрээлэнгийн Эрдэнэ нарийн бичгийн дарга доктор Эрдэнэ Очир нар үйлчилж ирсэн байна. Монгол нутагт анхны төр тус, Монгол нутагт гэдэггүй ер нь Төв Азад байгаа нүүдэлчдийн анхны төр тус хүннүүчүүдийн түүхийг ярихад Монголын эрдэмтдийн онцгойлж ярих нэг зүйл нь бол хаад язгууртнуудын томоохон буш оршуулгуудын талаарх судалгаа. Тэгэхээр энэ Монгол нутагт байгаа хүннүүгийн язгууртнуудын буш оршуулгын талаарх судалгааны байдлын тухай өнөөдрийн төвшингийн тухай доктор Эрэгзэн үзэгчдэд манд танилцуулах уу? Яг хүннүүгийн дурсгалыг шинжлэх ухааны үүднээс судалгаа шинжилгээний ажил хийсэн нь бол ноён уулын дурсгалтай холбоотой. Дарт Козловын экспедиц. Козловын экспедиц бол 1924 онд бол анх ноён ууланд хүннүүгийн одоо экспедицийн булшийг бол малтаж судалж ер нь бол хүннүүгийн дурсгалыг бол анх удаага шинжлэх ухаанд одоо бодитоор нотолсон энэ судалгаа бол ноён уулын судалгаа байсан. Тэгэхээр ерөнхийдөө бол энэ судалгаа бол Монголтой холбоотой судалгаа. Тэр бол Монголд одоо археологийн одоо хүннүүгийн археологийн судалгаа хийгдэж эхлээд одоо бол 98 жил болж байна гэж байлгаж байна. За энэс хойш бол Козловын экспедицийн дараагаар ноён ууланд бол хэд хэдэн алтлах судалгааны ажлуудыг бол хийсэн. За энд бол Симаковын хийсэн судалгааг дурдж болж байна. За дараагаар 60-аад оны үед Монголын археологчд Дордсрунгаа судалгаанууд байна. За Дордсрун, Навангаа, Ирдэлий гээд Унгарын судлаачдын хийсэн судалгаанууд байна. Энэ мэтчлэнгээр ноён уулын судалгаа бол 60-аад оны дунд үе хүртэл бол бас тодорхой хэмжээ хингэдэж явж байсан. За энэний дараагаар бол 1950 хэдэн онд бол 55 онд Дордсрунгаа бол гол модны дурсгалыг бол илрүүлж олсон. За гол модны дурсгал бол одоо хоёр удаа илэрсэн. Одоо хоёр дахь хүннүүгийн язгууртны том оршуулгын дурсгал байсан. За дараа нь бол тахилтын хотгорын дурсгалыг мөн илрүүлж олсон байгаа 60-аад онд. За тахилтын хотгорын дурсгалыг бол 1989-90 онд Навангаа бол малт судлааны ажил хийсэн. За Навангаа малт судалгаа бол ерөнхийдөө хүннүүгийн язгууртны булшны одоо судалгааг бол 60-аад онд хийгээд тэрнээс хойш одоо тасарцсан байсныг бол дахиж сэргээж хийсэн. Тэгээд дээр нь бас Монголын баруун бүс нутагт хүннүүгийн одоо язгууртны дурсгалыг шинээр илрүүлж тэндээ бол судалгааны ажлыг хийгээд нэлээд бас амжилт олсон юм судалгаа байсан. За энэний дараагаар бол ерөнхийдөө 2000 он хүржвэж ер нь хүннүүгийн язгууртны булшны судалгаа бол дахиж сэргэсэн байдаг. За энд бол гол модонд ажилласан Монгол Бранц экспедицүүд байна. За энэ судалгааны экспедиц бол профессор Эрдэнэбаатар ахалж байсан. За дараа нь өргөжлүүлээд доктор Ерөөл Эрдэнэ ахлаад ажиллаж байсан. За энэ судалгаа гол модны судалгаа бол Монгол Бранцын хамтарсан судалгааг хийж явах явцад гол мод хоёр дурсгалт газар бол шинээр илэрч олдсон байдаг. За энэ судалгааны ажлыг бол Улаанбаатар их сургууль маань бол ингээд хийгээд явж байгаа.
За тэрний дундуур бол 1970-ад онд бол дөрөлг нарсны дурсгалыг бол алдарт хөдөөгийн пэрлээ ба цэвэн дөрж гонор бол илрүүлж олсон. За энэ судалгааны ажил бол ерөөхдөө 2006 оноос дөрөлг нарсны малт судалгаа бол эхэлсэн. За ер нь бол 2006 оны үед бол Монголд бол хүнүүгийн язгууртны буурсны судалгааны нэг ийм том одоо судалгааны ажлууд нэлен олон газарт зэрэг хийгдсэн байна. Гол мод 1, гол мод 2, ноён уул, дүүрлэг нарс. Дээр нь одоо тахилтын хотгорын судалгаануудыг бол 2006-7 оны үед бол Монголын археологчд ер нь бол нэгэн зэрэг тэгтээ бол ихэвчлэн одоо гадны судлаачдтай хамтарсан. Ноён уулн дээр Оросын судлаач нартай хамтарсан судалгаа, гол модн дээр Францын судлаач нартай хамтарсан судалгаа, тахилтын хотгор дээр Америкийн судлаач нартай хамтарсан судалгаа. За дүүрлэг нарсанд бол Солонгосын судлаачтай хамтарсан судалгаа хийсэн. За харин гол мод 2 дурсгал дээр бол Монголын одоо үндэсний экспедиц Улаанбаатар их сургуулийн ажилласан байгаа. За 2000-ад оны эхэн үед бол бас олон асуудал хүчин зүйл байна тийм ээ. Монголын эрдэмтэд бие дааж судалгаа хийх төвчөнд хүрчихсэн. Өөрийн гэсэн багтай болчихсон. Дэлхийн эрдэмтэд Монголыг сонирхох нэг том давалгаа бий болсон. Дээрээс нь бас олон язгууртнуудын цогцлбрууд илрээд олдож байгаа. Тэгэхээр энэ ерөнхий одоо судалгаа эхлэхийн өмнөх нөхцөл байдал тархац. Эний тухай бас үзэгчд маань сонирхож байгаа. Манай судлаачдын илрүүлээд олж тогтоочод байгаа хүнүүгийн хаад язгууртны булшны байрлал. Ерөнхийдөө нөгөө эртний түүхэн сургуулиуд хүнүүгийн төвийн бүш баруун зүүн гар гэдэг ерөнхий байршилтаа бол үндсэндээ тохирч байгаа. Улс төрийн хуваарлт. Улс төрийн засгийн тэг хуваарлттай. Жишээлбэл одоо зүүн гарын хэсэг нь бол одоо дүүрлэг нарс бор буулаг гэдэг алдартай тийм хаад язгууртны бүшнүүд. Баруун талынх нь тахилтын отойг одоо тэг говуртад бас шинэглэрсэн гэдэг нэг юу гэдэг та. За тэг за төвийн бүш нь болохоо одоо нэг гол мод 1 2 ноён уул одоо энэ Оросын холбооны улсын нутагт хэдэгэ байдаг боловч хэлийн Орос Монголын хэлийн загтай цаарам Эволгийн одоо алдартай зуртны бүш. Гэтэ энэ нь бол ингээ хангаан бүш нутгийн хүнийгөө одоо тухайн цагийн төвийн гар одоо хойд хэсэг тийм ээ зуртнууд тий. Тэгэхээр энэ ерөнхий байршлын зүв тогтлол нь тэг нутаг дэвсгэрийн ерөнхий хуваарлтаа ингээд баталгааж болоод нэгдүгээрт. Хоёрдугаарт одоо бидний судалгаанд илэрч мэддэгдээд байгаа тэг гол мод 1 2 дуурлаг нарс тахилтын отгоос илэрч олдсон олдоруудын болон оршуулгын зан үйлийг харахад жирийн гэдэм болоод язгууртын одоо зан үйлийн одоо дэг ёс тодорхой болчихжээ. Бүгд тодруулж хэлэх юм бол угсаа төрт ёсны уламжлал баттай төлөвшсөн ийм одоо баталгаа харагдаад байгаа байхгүй юу? Жишээлбэл одоо энэ гол мод 1 2 дүүрлэг нарсанд байгаа тэг бүшний үндсэн хэлбэр төх дагуул бүшнүүдийн тоо хэмжээ нь юу харуулдаг юм хэрэг хаад язгууртнуудын их хэмжээ зэрэг зэндаг тодорхой хэлээд. Би бодто энэ бол баруун зүүн бүш төвийн бүшд байгаа энэ томоохон язгууртны бүш бол одоо тухайн цагтаа 6-700 жилийн турш оршин тогтнож ирсэн хүнүүгэ хаанд эзэнт гүрний хаадын гэр бүлийн одоо салбарсан уршуулга гэж байна. Төвийн бүш нь одоо гол мод 1 2 за тэгээд баруун зүүн бүшнтэйг одоо тахилтын отгыг дүүрлэг нарш бол угаасаа хаадын ухааны үх хүүхдийг баруун зүүн гарын тэргүүн болгод тавьдаг энэ одоо төвөн уламжлаа бодгоч гисэн тэднийг бол яг тэг төрт ясныхаа уламжлалыг хадгалсан ийм уршуулгын зан үйлүүд тогтцсон байж л гэж хэлэх. Ер нь язгууртнуудын энэ цогцлогор бүш чинь 1 2 ороо байдаг юм уу? Эсвэл одоо ер нь хэдийн хэмжээнд хүртэл ийм цогцлогор дурсгалууд байна Эрдэнэ очир тогтдог. За одоогийн байдлаар Монгол болон бүс нутгийн хэмжээнд 13 хүнүүгийн язгууртны оршуулгын цогцлогор дурсгал илэрч олдсон байна. Цогцоороо. Цогцоороо. За үүний 9 нь бол одоо Монгол улсын нутаг дэвсгэр дээр байгаа. За мэдээч хэрэг одоо үр байгаль хуваагийн нутагт байгаа тухайн үедээ бол хүнүүгийн газар нутаг үндсэн нутаг байсан. За тэгээд одоо бол за тухайлах юм бол ноён уулын тэгэхэд одоо 300 орчим дурсгал байна. За энэ жил 24 онд Козлов бол ноён ууланд бүртгэл хийгээд 212 бүлж байна гэсэн. За тэгтэн бол тэрний одоо хідэн язгууртны хөө хідэн дагуулуу хідэн одоо юу гэдэг тодорхой тоо байгаагүй.
За яг 21 онд бид нар хамгийн сүүлч одоо судалгааг бол хийгээд за тэгээ үндсэндээ бол ноён ууланд 298 бош байна. Одоо яг 298 бош. Үүний зөвхөн ноён ууланд. Тэгээ ноён уулын 3 аманд. 3 аман. Сүжигт сүжигт зурамт хужирт гэж. Тэгээ одоо 2 аймгийн нутгийг дамсан 3 сумын нутаг. За ингээд 298 бош байгаа юм байна. За үүний 92 нь язгууртны бош. Үүдвчтэй. Язгууртны бош. За 144 нь жирийн иргэд юм бош. Одоо дугу дараастай жирийн иргэд юм бош. За 64 нь язгууртны бошны дагуул бош. Ингээ үндсэндээ бол нөгөө хөнөөгийн одоо бош ашуулга маань 3 ангилалд явж байгаа юм л да. А тэгвэл нэг том цогцлбор дээр бол үндсэндээ дан язгууртан гэж бас болохгүй юм тийм ээ. Тий. Би яг энэ гэр бүлийн одоо хаадын гэр бүлийн угсаа залгамжсан гэр бүлийн их гэж хэлдэг. Нөлөө бүх авга амьд. Одоо жишээлбэл Алтан ургийн гэж хэлээд болдог тухайн цагийн одоо тэг ноёдын гэр бүл нь өөрсдийн тусгайсан ашуултан газартай байсан. Энэ одоо жишээлбэл гол модон дээр одоо хайрхан сүм архангай хайрхан сүмтэй гол модон 450 орчим байна. А Дөрөвдөсөн гол мод 210 байна. Гэтэ энэ 210 гэдэг нь бий болвол нөгөө жиргэ гэдэг нь болоод язгууртнытай хамт ингээд тог нь гаргачихж байгаа болов. Нэг язгууртны буушинд дунджаг дооц нь 5, дээд нь 30 орчим нэг дагуул байх байгаа байхгүй. Тэгэхээр нөгөө тухайн цагийн хүнүүгийн өөрсдийн шүтлэг бичлэгт шашинттай холбоотой бөөгийн ёсонд тухайн хүний эзэмшилд байсан бүх юмыг хойд насанд нь хамтд нь явуулдаг. Тэг одоо ясл ажлын тий шашныхын үйлчлэг хамт одоо дагалдуулж явуулж байгаа. Тийм учраас ер нь хүнүүгийн язгууртан гэлтгүй жирэгдэн булшинч бас одоо дагуул бул штэ. Одоо жирэгдэн булшинд бас тухайн хүний одоо албат юм уу дагуул байдгийн хүнийг хамтд нь оршуулсан юм уламжилс би. Одоо энэ хүнүүгийн язгууртнуудын булшийг сая Эрдэнэ очир доктор хэллээ. Дөрвөлжин хэлбэртэй үүдвчтэй чулуун байгууллагатай. Үүдвчгүй язгууртны булш гэж байна. За ер нь одоо яг хуу бидний одоо яриад байгаа хүнүүгийн язгууртны булш гэж яриад байгаа бол ихэвчлэн дөрвөлжин хэлбэрийн одоо үндсэн байгууллагч өмнө талдаа юм үүдвчтэй энэ хэлбэрийг хэлээд байгаа. Гадна талаас танигдах хэлбэр. Дотор тал нь бол доошоо маш гүнзгий нүхтэй. Тэгээд маш гүнзгий нүхний ёроолд бол дунзан бунхантай, бунхан нь бол дан болон давхар гэдэг хэд хэдэн янз байна л да. Энэ бол хэмжээнээсээ шалтгааллах юм уу? Тухайн одоо язгууртны зэрэг дэвс шалтгаанаад өөр өөр байна. А зүгээр бидний одоо энэ яриад байгаа энэ үүдвчтэй дөрвөлжин хэлбэрийн энэ язгууртны булшнууд байна. Он цагийн хувьд бол ерөнхийдөө нийтийн тоолын өмнөх 1-р зууны дунд үеэс хойш хүнүүгийн одоо эзэнт гүрэн мөхөх хүртэлх үед холбогдож байгаа. Одоогоос 2000 жилийн өмнө. За яг нэг 100-аас 150 жилийн хооронд холбогдож байгаа байхгүй юу? Он цаг нь. А тэгэхээр хүнүүгийн эзэнт гүрнийг одоо он цагаар нь үзэх юм бол хүнүүгийн эзэнт гүрэн чинь 300 жил оршин тогтносон. А тэгвэл бидний одоо энэ язгууртны булш гэдэг байгаа булшны өмнөх үеийн булшнууд байна уу гэдэг асуулт гарч ирж байгаа. Ер нь бол энэ дээр бол судлаач нар маш их маргаантай байгаа л да. А зүгээр яг бид нар бол Төв аймгийн Баян цагаан сумын нутагт Чихэртийн зоогод дурсгалт газрыг шинээр илрүүлж олоод энэ 300 булштай газар. За энд бол дандаа дугуй хэлбэрийн одоо цагирах хэлбэрийн тийм чулуун дараастай хүнүүгийн одоо булшнуудыг илрүүлж олсон. За энэ булшнуудын нэг онцлог бол чулуун дараасны хэмжээ бол маш том байдаг. За одоо язгууртны гэж үзэж байна. Яг нь Монголд одоо илрүүлж олсон дурсгалууд дотор бол хамгийн том одоо дугуй хэлбэрийн булшнууд байгаа юм л да. Диаметр нь 50 метр хүртэл хэмжээтэй диаметртэй булшнууд байна. За эндээс бол бид нэр 2016-17 онд бол 20 метрийн голчтой булшийг малтаж үзсэн. За энэ булшны одоо гүн бол 12 метр хүрж байсан. Ер нь бол булшны бүтэц зохион байгуулалт дээр хэмжээ дотор нь дагалдуулсан хэдүүлгийн зүйлсийг харахад бол ялчгүй язгууртны булш байсан. Аа тэгээд энэ булшны он цагийн судалгааг хийж үзэхэд бол нийтийн тоолын өмнөх 2-р зууны төгсгөл, нийтийн тоолын өмнөх 1-р зууны ихэнх үед холбогдохоор гарч байгаа. За энэ нь юу харуулж байна гэхээр ер нь бидний одоо ойлгоод байгаа хүнүүгийн язгууртны булшны одоо арай төрөв үеийнх нь хэлбэр нь бол дугуй чулуун байгууламжтай байжээ гэдэг нь харагдаад байгаа байхгүй. Тэгэхээр ерөнхийдөө хүнүүгийн одоо булшны одоо хөгжил бол дугуугаас дөрвөлжин үүдвчтэй рүү ингэж шилжиж одоо хөгжсөн өөрчлөлт хувирал явагдана гэж. Сая Эрдэнэ очир доктор хэлсэн за зөвхөн ноён уулын
300-аад булшин дотроос 90 орчим нь буюу 3-ны 1 нь язгууртан юм байна гэж. За Эрдэнэ Баатар докторийн алдсан гол мод ч юм уу хутгийн толгой ч юм уу дөөрлөг ч юм уу энэ Монгол нутагт байгаа 13 одоо цогцлбор том язгууртны булшинаас яг язгууртны гэсэн тоо ойролцоогоор хэд. Тоо нэг 2000 орчим гэж явж байна. Тэг. Ер нь бол нийт бол 10-аад мянга тийм үү? 15-аад. Ер нь бол жирэ хэрэгтэйгээ нийтээ. Жирэ хэрэгтэйгээ. Яг энэ дээр бас нэг юм хэлмээр байгаа юм л да. Бид нар бол нөгөө жирэ хэрэгдийн булш гэд яриад хэвшчихэд байгаа. Аа энэ дугуй булшд бол бүгд бас жирэ хэрэгдийн булш биш ээ. Энэ дотор бол одоо бүр жирийн булш байна. Аа бас тодорхой хэмжээний язгууртны булш нутч байна. Саяны хилдэг чихртийн зоогтой адилхан бүр одоо нэгэн ойлгох хэсгийнхний булш нутч байгаа байхгүй. Одоо Монголын археологийн судалгаанд язгууртны хүннүүгийн зөвхөн хүннүүгийн шүү дээ. Язгууртны болон түүний цогцлбор дурсгал 15,000 орчим дурсгалаас хичнээн нь малтагдсан. Судалгааны хэрэгтэй. 400 гаруй гэсэн тоон орчим байна. 1000 орчим байна. Би өөрөө агуулгатай нийлээд нэгдээ сүүлийн 20 жил ажиллахдаа зөвхөн 4 хүн болж малтсан. 20 жил 4. Тий, 20 жил. Яг тэгвэл нэгдүгээртээ хэмжээний хувьд их том ажлын их цаг хугацаа их байдаг учраас мөнгө санхүүтэй холбоотой их удаан ажиллаж байгаа юм. Гэхдээ яг одоо та чулуун актимчи асуугаад байгаа тийг үнэхээр тийг язгууртны бүш яаж ялгаад байна гэдэг асуудал байна. Бид нэг яг одоо таны хэлдэг тийг дөрүүжин үүдвчтэй том хэлбэр нь бол одоо хаад язгууртных юм байна. Мөн дөрүүжин мөртлөө үүдвчтэй жижиг хэмжээтэй болш байна. Тийм одоо жишээлбэл 6 үрчхэн 8-ийн хэлбэртэй 3 мэт үүдвчтэй жижиг булшиг бид малтаж үүсэн. Хоёрыг малт. Эхний одоо 2001 онд 11 онд малтсан нэг одоо тийм булш бол яхахгүй хүүхдийн булш болж таарсан. Одоо 9-с 11 насны ихтэй хүүхдийн тий одоо насны үлдэлэнд 19 онд бид нэг бас яг тийм ойролцоо хэмжээтэй нэг булшиг бас малтаж үүсэн. Яг одоо хүүхдийн булш. Гэтэл химжээ нь одоо бидний урд нь хүүхдийн гэж тооцож ирсэн булш бол насан төрсөн бүү 70-аас 75 орчим насны ихтэй хүний одоо бүү огт хөндөгдөөгүй бүтэн булш байна л даа. Тэгэхээр булшны том жижиг химжээ бол язгууртан гэдгийн одоо илэрхийлж байгаа юм шиг болох бас дотроо нэг зэрэг зэндааны юм уу үр одоо нийгэм дэжлэх байр суурийнхаа хувьд бол химжээний тийм ялгаа байна. Жишээлбэл 19 онд молцсон тэг одоо жижиг 10 дугаар бүшгээд байгаа биднүүдийн 6-9 хэмжээтэй тэг жижиг бүшэнд бол тэг настан зориулсан одоо бүхэл одоо хүнүүгээ хаад язгууртны бүшэнд байдаг бунхан дотортлын одоо авсны хайрцаг дагалдуул эдлэгийн зүйлс нь яг ажилхан одоо тэр ч байтугай одоо хааны тэтгэмийн хэлбэрийг дуугаргах шийсэн юм жижиг одоо сонирхолтой юм. Тэгэхээр тэр чинь бас нөгөө язгууртан дотроо өөрийнх нь эзлэх байр суурь тийм ээ бас хүч чадал орох байлгүй дээ бодвол мэдээч одоо би яг л тэгний хэлж байгаа жишээл нэгдүгээр бүшгээ бидний малтсан анхны буш 30 дагуул байж таас. Гэтэл 19 оны тэг агдуу буш гэж хэлээд байгаа бидний хүүхдийн буш байж магадгүйгээд малтсан буш бол настай 70 хэдэн хүн өртлөө. Мөн доторх одоо хойлгэрсэн зан үйл нь бол 15 адуутай амтэг байсан бол гадна дагуул буш ганцхан та. Тэгэхээр одоо юу гэсэн үг мэдээж тэг 70 гаруй хүртэл нассан хүн бол тухайн цагтаа бас л нийгмийн оройтой л хүн байсан байж та. Яагаад нэг дагуултай байгаа ч гэдэм их мэдээ. Сонирхоод байгаа юм. Эрдэнэ Баатар доктор нэмэх гэж байна уу? Тий, яг нь ер нь бол судалгаа ер нь дөнгөж эхэлж байгаа гэж хэлж болно л доо. Энд чи одоо 300 гаруй 400 гаруй булштай газар 10% нь малтагдчихэж байна. Тий, 10% нь малтагдчихэж байна. За тэгээд тэр болгон дэр дандаа одоо өөр өөр онцлогоод ажиллаж байгаа. Жишээлх юм бол одоо Монгол Орсын экспедицийн хамгийн сүүлийн үеийн судалгааны өртөө дөрвөн язгууртны булш шиг ноён уулын одоо бид нар малтсан. Тэгэхэд бол 20 22 дугаар булш яг одоо типичний язгууртны булш. Бүхэл одоо элементүүд нь байгаад сүүх тэрэг нь байгаад ингээд. Яг нь нэг юу бол нөгөө тонуулч тухайн үед тонсон учраас хүний ас бидгүй шүү дээ их тохиолдолд. А тийм үү. Хүний ас бол маш бага гардаг. За тэгэнгүүт 31 дугаар булшин дээр сүүхтэрэг дагалдуулаг байсан. 11 дуус булшдээ сүүхтэрэг дагалдуулаа. За тэр энэ 11 дуус булших бол 18 настай эмэгтэй хүний оршуулга бол илэрсэн. За тэгэхээр 31 дуус булшин дээр бол эмэгтэй хүн оршуулсан байх боломжтой гэдэг. Ингээ үндсэндээ бол эмэгтэй хүнд сүүхтэрэг дагалдуулдгүй
байсан байх магадaltaй юм а гэсэн нэг юм гарч ирж байна. Малтсан малтлаг болгон өөр өөр байгаад өөр өөрийн шин мэдээлэл шин мэдээлэл үүн нь өөр өөр байна. Баг хоосон байгаа нь ч өөрөө мэдээлэл шүү дээ. Тэг. 11 дэх бүршил сүүлийн малтсан 180 дэх бүршилд бас сонирхолтой юм ажиглагдсан. Юу вэ? 12 дагуулсан шүү дээ. Тэтэлдэг 12 дагуул бүршилд дагалдуулсан хүмүүс нэг ч мал ясв. Сонирхолтой бол тэтэл өмнөх одоо дагуул бүршилүүдийн тэг мал ясгүй баг байхгүй. Бүгд мал ястаа одоо нэг хойл гисэн бүлдний тахилхан байж хад. Тэг 180-с 12 дагуул бүршил ягаад одоо малгүй байгааг би бол одоо 11 ноёулын 11 дэх бүршил гаднаас нь харахад яг одоо дунд зэргийн ядуурчны бүрш. Малтангуут нөхөн 50% жижигэрч байгаа. Аа за. Одоо нэгсэн до гаднаас нь харахад бол сайхан ядуурчны бүрш харагдаад. За гítэл яг үндэн бол 50% дэж хүрэхгүй жижигэрч байгаа. Маш сонирхолтой. Яг л тэр энэ Монгол нутгад байгаа хөнөөгийн ядуурчны булчны судалгаа бол одоогийн төвшингээр нэг 10 орчим хувь судлагдаж байгаа. Гэхдээ энэ судалгааны цаад зорилго бол нөгөө Монголын анхны төр тусын хаад язгууртнуудын нүүдэлчдийн ирэмб одоо тэр нөгөө хүч чадал бидний дээдсийн одоо төрт ёсны төвш одоо хэр хэмжээ тийм ээ түүнийг илэрхийлэх том судалгаа болж байгаа юм л ер нь өөр Тува, Бурят, Өвөр Монгол энэ нутгийн тийм язгууртнуудын судал бүшин судалгаа ямар байна? За ер нь бол яг хөө би түрүүн эрдэнэчдэр доктор хэлсэн Евразийн бүс нутагт илэрсэн одоо хүнүүгийн язгууртны яг тэр үүдвчтэй дөрвөлжийн хэлбэрийн дурсгал байгаа 13 цогцлбор дурсгал байна. Тэрний 9 нь бол Монгол улсын нутаг дээр за 3 нь Бурятын нутаг дээр байна. Тэгэхдээ Бурятын нутаг дээр байгаа нь бол дандаа Монголын хэл дээр байгаа. Нэг нь бол байдаг 2 гэж 100 жилийн өмнө тогтсон юм байна тийм ээ. Энэ нь бол ерөнхийдөө бол хүнүүгийн нутаг тийм. За тэрнээс гадна яг уур Монголын ордост бол яг хүнүүгийн арай төрөв үеийн байж магадгүй таамагладаг язгууртны дурсгалыг бол малт судалсан байдаг. Одоо жишээл алчуудын ч юм уу ийм хөд дурсгал байна. Аа яг уу ерөнхийдөө бол хүнүүчүүдийн одоо төрийн одоо гол цөм нь бол энэ үндсэн утга нь бол Монгол байсан юм а гэдэг илтгэх гол дурсгалууд бол Монголд байгаа. За Монгол гадуур хилд гадна хэдийн гадна байгаа дурсгалууд ч нөгөө тоон цөөхөн. Одоо Монголд байгаа 9 дурсгалаас чинь ноён уул, гол мод 2, дөөрлөг нарс болвол ерөнхийдөө 300-аас 500 булштай газар байхгүй. Бус нь бол ерөнхийдөө нэг 20-аас 30 булштай, 100 булштай газар л шүү дээ. Тэгээд ялангуяа энэ юуны Бурятын нутгад төр байгаа мó, Тувагийн нутгад төр байгаа язгууртны булшуучин бол 5-6 ширхэг, зарим нь 10 ширхэг тоотой юм булшууд байгаа. Монгол нутгад байгаа язгууртнуудын булшны миний бодход баг хамгийн их шуугаан болсон хамгийн одоо бас чухал алдуур дурсгал илэрсэн дурсгалын нэг бол гол мод. Тэгэхээр энэ гол мод 2 ялангуяа 2-ын одоо малтлах судалгаа энэний онцлог энэний одоо судалгааны үр дүнгийн талаар Эрдэнэбаатар докторт танилцуулах юм. Энэ бол үндэсний хэмжээнд малтсан одоо том Тийм ээ одоо биднийтэй тэг 11 онд гарсан судалгааны үр дүн сонин юм бас ажиглагдсан юм уу гэх. Одоо дөнгөж сая ярьла энэ төвлөрсөн байгаа язгууртны булшнуудын байршил, гадаржуу онцлог. Жишээлбэл гол мод 1 2 дуурлаг наарс тахилтын ото бүгд тийм илсэх газар. Илсдэг. Байгалийн тогтсон хэлсэн. Одоо ганцхан ноён уул жоо хатуу хэрэгт. Гэтэл бусад тэг одоо дуурлагч бас илсэхгүй юм. Илсдэг бүгд тийм. Тэгэхээр Яа заавал нүгэн хатаас уучлаач. Нүг очиж хангаан одоо бүс нутгийн заавал тийм элстэй газрыг ол шийж гэнэ гэдэг бас нэг нарс элсэн тийм үү. Тэгэхээр нэг энэ гадаржуу онцлог гадар шинждэг сонгодог нэг юм эртний уламж хэлээ. За дээг нь одоо бидний одоо Монгол бүх Монгол нутгийн малсын нүгэн язгууртны булшны зам уулд ажиглагдсан нэг юм юу болов? Нөгөө хаад язгууртнд хэрэгжилжсэн идэвхтэй зүйл одоо иж бүгнээг байдаг нэг уламж тэн дотгон сүүхтэх гэдэг юм. Тэгээ төрт ёсны бас нэг том одоо бэлэг тэмдгийн нэг юм бол сүүхтэх. Баруун алтад мөнчийн авцалд байдаг сүгтэргийн хадны цорын гасны тэг их сургуулж шít. А сүгтэр тийм ээ. Хос морь хөдөлсөн. Хөдөлсөн, нэг морь хөдөлсөн.
хөдөлсөн тийм сүгтэрнүүдийг жишээл гол мод нэг булшны 1-р булшин 178 сүгтэр дагалдвал. Тэгээ тэг сүгтэр нэг булшинд. Нэг булшинд. Тэгэхээр энэ бол тухайн цагийн хаад язгууртны их хэмжээг харуулхаас гадна ер нь бол хүнүүнэг өөрсдийн ахуй амьдралтаа одоо бидний ингэж хэлдэг. Хүнүүнэг бол бүдүүлэг зэрлэг одоо дайнч байлтаа чимийг булаад тий. Гэтэл үгүй. Бидний судалгааны үр дүн юу харуулсан гэхэд хүнүүнийн тэг одоо олбор чи үйлдвэрлэл бүтээсэн алт мөнгө гэдлэл бол хүрлэдэл бол өөртөө хийсэн. Энэ сатны бусдын юмыг дахин болсоогоч хийсэн ийм одоо судалгааны үр дүн гарсан. Жишээлбэл одоо эргэсэн доктор бид нэг солонгосын судлаачтай хамтарч хийсэн тэг металын бүтцийн найрлагыг яг энэ тлийн одоо найрагч шинжилгээ гаргаж ирсэн. Тэгэхээр бид нэг зөвхөн хаад язгууртны эд байлгийн тухай биш тэг эд байлгийг бүтээсэн үйлдвэрлэлийн технологийн нууцыг хүртэл бас найрагчсан судлах шаардлага. Өөрөөр хэлбэл хүн нүгийн эзэнт гүрэн бол төр тулсын хүчрхгийгээс гадна технологийн өндөр төвчлийг хадгалж ээжэ гэж хэлээд өг. А нөгөө талд одоо ноён уулын дурсгал бол их сонирхолтой. Ялангуяа одоо даав үедлэл органик ийм эдлэл бол их гардаг тийм ээ. Тэгэхээр энэ одоо ноён уулын судалгааны онцлог бас саяны гол модноос арай өөр мөц ямар онцлогтой вэ? Тий, яг одоогийн байдлаар бол Монгол улсын хөтөлбөр ноён уулын дурсгал хамгийн онцлог нь харьцангуй хатуу хөрстэй 10 метрийн гүнээс хагас цэвдэг эхэлдэг. А тэгээд тэр цэвдэгт орчин маань үндсэндээ бол тэр органик олдруудыг өдөө хүртэл хадгалах боломж төсөлийг бүрдүүлж өгч байгаа. Яг харамсалтай нь одоо сүүлийн жилүүдэд бас дэлхийн дулаар л явагдж байгаа нь үнэхээр юм одоо ажиллагдж байгаа. Одоо 24 онд бол Кослоу үед гарсан ширдэг хевснүүд бол бараг дахиж хэрэгжилж болохоор хэмжээний ширдэг хэвээр байсан. А одоо бол 2 жил сэргээн сурулж ийж одоо эргэж тэрний дүр төрхийг харах хэмжээнд л гарч ирж байгаа юм байна. Дэлхийн дулаар л бас нөлөөлж байна тийм ээ. Дулаар л дээр нь одоо тэнд нөгөө замбрааг уулуурхай одоо тэр дислэгэ энэ төр бас их нөлөөлдөг болов гэж бодож байгаа. А тэгээд тэр нэхмэл эдлүүд нь бол үндсэндээ нэг гурван хэсэг тоогдож байгаа. За нэг нь болохоор хятад гаралтай торог дурдан даав гэдэг. Хан улсаас. Тийм. За тэрэн дотроо одоо хан улсын хааны ордонд үйлдвэрлсэн хамттай. За дундад Азаас гаралтай одоо бактери гаралтай хатгамал хэвснүүд. Грек бактери. Одоо хүний дүрслэлтэй маш олон хүнийг одоо зан үйл гүйцэтгэж байгааг дүрслэн юм дүрслэл. За гуравтх нь бол ерөөсөө цэвэр нүүдчтийн сэтгэлгээ шингэсэн одоо эсгийн ширмэл ширдэг. Амтны загварт одоо урлагийн бүтээл. Өөрөөсөө бүтээсэн. Тийм ийм бүтээлүүд явж байгаа. За тэгээ энэ гурав нь бол ерөнхийдөө тухайн үед одоо нэг зиндан тансаг хэрэглийн тал одоо тооцогдож исэн. Ийм мэдээч хэрэг тэр хятадын торог дурдсан бактериуд бол импортын бараанууд биш. Ямар нэгэн байдлаар одоо бэлэг барьц зөргөл ийм чанартай. Тэгэхээр зэрэг магадгүй одоо хүмүүчүүд зөрүүлээд тэр одоо гайхамшигтай эсгийн ширмэл ширдгийг тансаг хэрэглээд бэлгийн зориултаар явж исэн байх боломжтой юм уу гэсэн. Тэг үнэхээр одоо гайхамшигтай л одоо Козловын үеийн олдрууд ихэд одоо Эрмитаж 1701-ж бүрдүүлж байгаа гэж байна. Тэрний 1200 органик олдрууд. Тэгэхээр ноён бол одоо яг импларан бол үнэхээр одоо сонголт. Торгоны их тухайн үеийн одоо хэвс тэр давуу эдлэл өмсөж зүүж байсан хувцас хэрэгсэл өмд дээл гээд одоо ер нь ноён бол хүннүүгийн маш олон ямыг тодорхойлсон байна тийм ээ. Хилээд их одоо манай энэ Монгол улс чи өөрөө энэ яг одоо түрүүн Эрдэнэчтэй олж мөнгө цэвдгийн бүс нь манай Монголын умарт хэсэг. Одоо хинтээ хөвсгөл одоо арганга хойд хэсэг. Одоо төвийн бүс нутагт магадгүй 2000 жилийн өмнө одоо тэг голмод нэг хоёр гинтэг бас л адилхан мөнгө цэвдгийг бүс байсан баг гэж би бодож байгаа. Одоо бидний малтлаг хийж явахдаа 178 метрийн гүнд ингээ чийгтэй нойт болоод эхэлдэг баг. Тэгээ тэр нөгөө мөнгө цэвдэг нь хайлаад одоо гисээд нөгөө органик гэдлүүд ингээ мууддаг нэг юм уу орцсон. К
Козлов юугаар гацтай хэ Козлов яг малтчих бол мөнгө цэвдэг оо бүгэн бүтнэгээ байсан учраас яг л хөргөчөнд байгаа юм шиг л ингээд бүтэн. Одоо нэг дэлхийн дулаарлын юм чинь ингээд археологийн дурсгалд хүртэл нөлөөлөөд харин одоо Эрдэнэч докторын баг бол Оросын их туршлагатай судлаачтай байсан учраас авраа хамгаалах сэргээнц судлалыг маш сайн хийж чадсан. Тэг бидэнд хамгийн тохиолж байгаа юм энэ. Тэгэхээр гол модон ч гэсэн бүс тав одоо торгод үгний жижиг жижиг идэл ингээм юмны завсаг хөдөлгөөний завсаг хавчуулагдсан юм байгаад. Тэгэхээр адилхан тэг одоо бүс тав идэлийн одоо судалгаа хийх юмуд бол бас цөнгө байгаад байна. Одоо Монголын язгууртны тэр дундаа хүннүүгийн оюун уулын язгууртны одоо булш бүнгний судалгааг археологийн хүрээлэн бас нэлээ эрчимтэй явуулж байна. Гадна хөрш зэрэгэлдээ болон дэлхийн өндөр хөгжилтэй улс орнуудын археологчид хэр сонирхож байна. Тэдний одоо судалгаанаас ямар шинэ зүйлс энэ судалгаа одоо хамтарсан судалгаануудаас гарч байгаа тухай хэрэгцэн доктор. Хүнүүгийн язгууртны булшин судалгаан дээр бол бид нэр за үндэсний экстиц хамтарсан экстиц гэсэн байдлаар ер нь ажиллаж байгаа л да. Тэр үнд дурдлаа Франц экстицүүд ажилласан Америкийн экспедиц, Солонгосын экспедиц, Оросын экспедиц ажиллалаа. Эдгээр дандаа хамтарсан судалгаанууд. За, ерөнхийдөө бол бид нар одоо энэ одоо 20 хэдэн жилийн хугацаанд энэ хамтарсан судалгаа шинжилгээ хийснээрээ ерөнхийдөө энэ хүнүүгийн язгууртны булшийг бол малтах, судлах арга зүйг нь бол Монгол судлаач нар эзэмшсэн байгаа байхгүй. Тэгэхээр бид нар цаашдаа бол Монголын судлаач нар өөрсдөө одоо энэ судалгааг бол цааш нь өргөлүүлээ аваа явах боломжтой гэдэг нь харагдаж байна. За, энэ жил өнгөрсөн жил гэхэд бол манай хүрээлэн Улаанбаатар хотын бүс нутагт Дэлхийн аманд хүнүүгийн язгууртны булшны судалгааг нийслэлийн засаг даргын том газар одоо санхүүжилтээр хийлээ. За, энэ судалгааны үр дүнд юу гэхээр энэ Дэлхийн ам бол харьцангуй жижигхэн оршуулсан газар. 10 булштай, энэний 6 булш нь бол язгууртны булш байгаа. За, энэ дурсгалыг түшиглээд бид нэр хүнүүгийн одоо бас дурсгалын музей цогцлбор байгуулахын боломж ус харагдаж байгаа хөө. Энэ бол хамгийн сууршлын бүсэд ойрхон байгаа хүнүүгийн язгууртны одоо дурсгал бол Дэлхийн ам болж байна. Аа, тэгээ ер нь бол бид манай хүрээлэнгийн барьж байгаа бодлого бол цаашдаа энэ хэд хэдэн газар одоо судалгааны ажил үргэлжилж байгаа. За, жишээлбэл одоо дуурлыг нарсан дээр бол бид нэр хүнүүгийн одоо язгууртны булшны дотор нэлээд томдоо орох язгууртны булшны судалгааг холонгосуудаа хамтраад хийж байна. За, ноён уулын дээр бол энэ жил өнгөрсөн жил бас бид нэмэлт судалгааны ажлуудыг хийлээ. Цаашдаа бас талтын хотгорын дурсгал дээр болон шинээр илэрсэн хялгантын дурсгал гэх юм уу. За, одоо бидний судалгаа хийж исэн гол модны дурсгал газрууд дээр зарим нэг нэмэлт судалгаанууд хийх төлөвлөгөөтэй байгаа. Ер нь бол цаашдаа энэ судалгаанууд хийснээрээ юу явах вэ гэхээр хүнүүгийн одоо соёлын талаар бол шал өөр ойлголттой болж байгаа. За, бид нар одоо хийсэн судалгааны үр дүнд гарсан олдрууд дээр нэмэлт одоо анализуудыг хийж эхэлж байна. Ташилбал генетикийн судалгаанууд хийж байна. Одоо өнгөрөөтэй хамтраад одоо мас тогтоох шинжилгээс гадна генийн одоо генетикийн шинжилгээнүүдийг хийж байна. За, энэ олон шинжилгээнүүдийг хийснээр бол бид нар өмнө нь одоо огт төсөөлж байгаагүй шинэ үр дүнгуудыг авах боломж байна. Аа, тэгээд хоёрт нь бол манай хүрээлэн одоо санаачлаад хүнүүгийн язгууртны булшнуудыг дэлхийн ЮНЕСКО-гийн дэлхийн өвд бүртгүүлэх ажлыг энэ жил эхлүүлсэн. Одоо энэ ажил маань одоо ингээд үргэлжлээд явах юм бол 2-3 жилийн хугацаанд бол бид нэр хүнүүгийн язгууртны булшнуудыг кластер байдлаар нь дэлхийн өвд бүртгүүлэх боломжтой болох юм. Судалгааны үр дүн бол нэг талаасаа хүнүүгийн эзэнт гүрний түүх, эдийн засаг, аж ахуй, соёл бүх зүйлийн төвшөнд бол нэг эргэлт хийсэн. Дээрээс нь одоо хүндрэлтний түүхэнд хүннүүчүүд гэдэг эзэнт гүрний эзлэх байр суурийг харуулах нэг зүйл бол энэ ЮНЕСКО-гийн өвд бүртгэгдэхээр ажиллаж байгаа хүннүүгийн язгууртнуудын одоо Монгол улсын ерөнхийлөгчийн мөрийн хөтөлбөрт хүртэл туссан байгаа шүү дээ. Хүннүүгийн язгууртны цогцлбрыг, булшны цогцлбрыг одоо ЮНЕСКО-гийн өвд бүртгүүлнэ гэж. Одоо хүннүүгийн язгууртны булшийг Монгол улсын хэмжээнд үндэсний том экспедицүүдийг судлах. За, мэдээж гадныхантай ажиллах нь буруу биш. Гэхдээ үндэсний хэмжээнд тогтвортой удаан хугацаанд ажиллах юм боломж байна. Тэгэхээр бол одоо бас давуу тал бөгөөд одоо онцлог юу байна? Одоо өмнөх жилүүд бол бид нэр
одоо төр засгаас энэ тал дээр харьцангуй бага анхаарал хандуулж ил төсөв хөрөнгө одоо энэ тал дээр одоо маш бага. Яг хаа суур судалгааны төслүүд нь бол энэ язгууртын бүл шиг малтах хэмжээний тийм төслүүд явсангүй л дээ. Нэг язгууртын үтгэл нэг дагал бүл шиг малтах хэмжээний. Одоо жишээ нь 3 жилийн одоо яаманд өгж байгаа 3 жилийн суур судалгааны төслийн маань нийт дүн бол нэг дэд хязгаар нь 50 сая. А хүнөөг язгууртын бүл шиг одоо нэг бүл шиг малтах төсөв ба одоогийн ханшаар бол нэг дор хаяж 200 сая төгрөгтэй байж ч одоо судалгаа явагдах. Тэгээ мэдээч хэрэг энэний хажуугаар нөгөө сэргийн сурлтынхаа төсөв санхүүг заавалч үү тооцоолох хэрэгтэй. Сэргийн сурлтын төсөв байхгүйгээр бол ерөөсөө хүнүүгийн язгууртын бүл шиг малтна гэж одоо бодоод ч хэрэггүй. Одоо ийм л болчиход байна л да. Тэгэхээр зэрэг энэ тал руугаа бол энэ төрийн нэг одоо хар хайрцагны бодлого гэх юм уу нэг дотоодын бодлого бариад тэгээд энэ үндэсний хэсвээс ажиллах нь үнэхээр зөв зүйтэй юм байна. За бид нар бол одоо биднээс хамгийн мөнгө хамаарахгүйгээр одоо хийж чадах зүйл маань ерөөсөө хамгаалах ажиллахгүй. Тэгэхээр зэрэг бид нар бол одоо өөртөөхөө хүрээнд 5 язгууртын томоохон турслалыг дэлхийн өвдөлтийн өөрчлөлт хязгаарт оруулсан. Одоо жинхэнэ хязгаарт оруулах гээд оролцооны хөтөлбөрийн хүрээнд ингээд явж байгаа. Тэгэхээр зэрэг орчин. Ноён уул хэд л одоо саяхны хүртэл тонуулч тонсон хэвэрэл хэсэн. А өнөөдөр бол тархан цастай болсон. Ерөнхийлөгчийн зэрэглэгээр төрийн тахлагт болсон. Одоо хаан хэнтийн тархан цастай газрын захиргаа хариуцаад одоо эргүүлгүүд нь тэнд би саяхан очиод одоо яг эндээс энэ хүртэл явж байгаа ингээд ийм юм байгаа шүү гэд бүх газраа зааж өгөө. За одоо ямар нэг юм болох юм бол одоо та бүхэн маань үндсний хэмжээний экспедиц ажилуулад үрдүн том үрдүн яаж гарддаг вэ гэдгийг Эрдэнэ Баатар докторийн судалгаа харуулсан. А гэтэл эргээд нөгөө язгууртнуудын хүн төрөлхтний түүхэнд гайхагдах дурсгалыг хамгаалах гэдэг асуудал. Ер нь бол энэ бол ноцтой биз том асуудал. Ер нь яг би өнгөрсөн туршлагыг ингээ харж хат яаж юм хөх. Жишээл бид нэг Арангай аймгийн өндөр уулаас юм Хануугагийн сүүлийн 20 жил тасралтгүй ажилласан. Аа бид нэг өөрсдийнхөө оюутан одоо судлаачдыг байнга ажилуулахын зэрэгтээ бас орон нутгийн хүмүүсийг тэг өөхөн судалгааны ажил татан оролцуулсан. Тэгээд тэг энэ орон нутгийн байгаа энэ түүхшлийн дуршил бол та бидний өвдөөсөн одоо түүхэн өвс сайн шүү гэдэг тэг ард иргэдэд ойлгуулж чадсан учраас одоо бидний ажиллаж байгаа хануу голын савд байгаа гол мод хоёг бол ард түмний хамгаалтанд байна. Нутгийн ард. Тэг нутгийн ард. Одоо жишээлбэл тэнд толгой орж байна. Тэгний хин биднэрт мэдээж нутгийн ардуд өөй нөгөө юм болж байгаа. Тэ нөгөө иргэд нь хариуцлагатай болж байгаа. Тэгэхээр би бол энэ орон нутгийн ард иргэдийг өөрсдийн ингээд гэгэрүүлэх ойлгуулах энэ туршлагыг бас дэлгэрүүлмэг юм шиг санагдсан. Тэр нь одоо бидний бас нэг энэ одоо бидний судлаачдын сайхан туршлага бий болчлоо. Мэдээллийн бааз. Тэгэхээр энэ дуршлагыг цогцлбороог нь судлах гэдэг бол бас нэг ачаал бүгдтэй. Бүш нутгийн. Жишээлбэл одоо Иргэсэн давхтаг зүүн бүшийн хоц өрнгийн дуршлаг язгууртын бүш ингээд судлаад ингээд тэгнтэй адилхан бидний одоо бас хангаан бүш нутгийн язгууртын бүш хоц өрнгийн нөгөө үйлдвэрлэлийн бүш одоо хоц өрнгийн бас хамт судлах юм шиг. Тэгжээж бид нэг нөгөө цогц судалгааны тухай ярих. Яг тийм. Одоо нөгөө алдарт Гуадов. Тийм ээ Гуадовыг судлахын тулд одоо нөгөө Лут хот гэж ингээд яг гэдэг. Энэ би ингээд хүчээ тастаад байгаа байхгүй тийм ээ. Хэсэг л тийм. Одоо яг судлаачдын сайхан одоо хүч нөөц бидэнд бий болсон. Тэгээ энийг ингээд нэг системтэй санхүүжүүлэлтээр тасрахгүй ингээд яг юм бол бидний илүү олон их сургууль мэдээлэлтэй бол зөвхөн тухайн бүс нутгийн цогцлбарыг судлах биш нөгөө үйлдвэрлэлийг нь хоц суурныг нь хаадын ордныг нь ингэж комплекс судлал дараа нөгөө хамгаалтанд авахдчихсэн тийм байж зүйлс юм биш болох ер нь бол яг хөө бид нэр 90 оноос хойш манай судалгаа манай хүрээлэн ялангуяа юун дээр анхаарч ирсэн гэхээр хүнүүгийн одоо археологийн судалгаан дээр нэлийн төлхөө анхаарч ирсэн. А тэрний хүчинд бол хүнүүгийн судалгааны одоо судалгаанд бол нэлийн их амжилт оллоо. Хүний шалтгаан нь юу вэ? Олдуур их олддөг юм уу? Үгүй, ерөнхийдөө бол хүнүүг одоо нэлийн тэргүүлэх судалгааны чиглэл болгож ажилласан. Олон судлаач нар энэ лүү орж ажиллалаа. За олон одоо гадны хамтарсан институцүүд бас энд оруулж ажиллууллаа. Тэрний үндсэн дээр бид нар ерөнхийдөө маш олон дурсгалуудыг шинээр нээж илрүүллээ. Дээр нь энэ дурсгалуудын одоо бүтэц зохион байгуулалт онцлогийг ойлгож авлаа. А тэгээд дотор нь одоо хот суурин, булш оршуулга дээр нь үйлдвэрлэлийн дурсгалуудыг бас илрүүлж олж байгаа байхгүй. Одоо ялангуяа энэ зорилттой судалгаа хийснээрээ бид нэр үйлдвэрлэлийн дурсгалыг бол шинээр илрүүлж олоод за энэ хүмүүчүүд маань өөрөө жинхэнэ одоо
жинхэнэ варварууд биш байсан юм байна. Одоо гадныхны үздэг шиг ийм зөвхөн хэрэгцээнийхээ юм хятадуудыг одоо уулгуулсан товтолж авдаг хүмүүс биш байжээ. Хүнүүгийн дотор бүхэл бүтэн одоо ийм үйлдвэрлэлийн цогц систем бий болсон байжээ гэдэг нь харагдаж байгаа. А тэгээд хүнүүг язгууртын булшин дээр гэх чинь 2000 км зайтай байгаа одоо дөөрлөг нарсны дурсгал, тахилтын хотгорын дурсгал гэхэд зан үйлийн хувьд бол яг адилхан байгаа байхгүй юу? Тэр оршуулгын зан үйл дээр бол ижлэх юм харагдаад байна. Энэ юу гэхээр хүнүүгийн одоо төр бол нэгдсэн одоо зохион байгуулалттай маш одоо нэгдсэн соёлтой нэгдсэн зохион байгуулалттай бүх юм нь одоо зах хязгаартаа ч гэсэн хурж ингэж хэрэгждэг байсныг харуулж байгаа. Тэгэхээр энэ өөрө хүнүүгийн төр бол маш системтэй төр байсан байна гэдэг нь харагдаж байна. Тэгээ нөгөө ангид төр байсан. Дотроо бол маш зохион байгуулалттай байсан. Энэ бол нөгөө гадны судлаачдын бичээд байдаг шиг энэ бол зөвхөн овог аймгийн нэгдэл биш гэдэг нь харагдаж байна. Одоо ямыг нотолж яана л да. Одоо жишээлбэл 40-50 жилийн өмнө судалж байсан сургуулийн мэдээгээр судалж байсан Гүнжин Скватаргуй 60 жилийн өмнөх Дорцөрөнгөн археологийн ихэнх шатны тэр судалгаанууд өнөөдөр нэлээд сонгодог маягаар харагдаж байна. Тэгээд жишээ нь юм байгаа. Скватаргуйн судалгаанд бол хүннүүчүүд бол монголчуудын дээдс юм а гэсэн санаа байсан. Гэтэл өнөөдөр бол ямартай ч одоо дэлхийн эрдэмтэд зөвшөөрч байгаа нэг юм бол хүннүүгийн эзэнт гүрний төр улс нь бол Монгол байж гэдгийг. Улсын төв. А түүний тэр эзэнт гүрний бүрэлдэхүүнд бол монголч байна, төрөг ухсаанч байна, манж төнгүүсэнч байна. Энэ бол Монгол хээсээ илүү эзэнт гүрэн байсан юм а тийм ээ. Харин хамгийн гол нэг баталж байгаа юм нь бол төр улсын төв. Тийм биз? 2011 онд Шинжилгээний Академийн түүхийн хүрээлэн, археологийн хүрээлэн гэд нэр санаачлаад хүннүүгийн түүхтэйг хийж байсан 2220. Тэр хурал дээр эрдэмтдийн нэгэн дугаар зөвшөөрч байгаа юм бол одоо энэ. Тэгэхээр энэ зөвшөөрүүлж байгаа төр улсын төв байсан гэдгийг нотолж байгаа зүйл бол язгууртны биш. Тийм үү? Одоо Киргиз ч юм уу Казах бол нэг хэсэг бас хүннүүгийн юу эзэмшилд бас хамааруулах гэж үзэж байсан тийм үү? 2002 онд би Киргиз улсын ойд очижээ. Киргиз улс байгуулагдсан. Тийм байгуулагдсан. Хэдэн жил яваа? Өмнө үгүй би яг нь хойд ойлголт бол зөвлөлт толгой тус задраад Киргиз улс байгуулсан ойд очиж гэнэ гэж ойлгосон. 10 жилийн ойд очиж байгаа. Тэгээд манай өргөдийн захирал Актимс далаагүй байсан. Чи яв одоо би Киргиз энд очиж үзсэн. Тэгээд би очихдаа бол яг л тэг зөвлөлт толгой тусаас салаад Киргиз улс байгуулсан ойд очисон чинь модон шинийгоос ус Киргиз улс болоо явчлаа. Тэгээд би тэг юу хэлж ирсэн гэхээр одоо тэнд очив бүхэл улсын төлөөлөгч нар агуу их гэрэл усад баяг хүүгээ одоо ийм агуу төвтэй усаар ингээд. Тэгээ би бол баяг хүү гэж үг хэлээ. Киргиз Монголын түүхчид ширгэнээр суухгүй болохгүй байна л гэж хэлсэн. Яг тэгвэл манай улс ингээд өөрийн төр улсынхаа түүхийг хүнүүгийн модон шинийгоос эхлүүлээд ингээд бичсэн түүхээ 3 бай 5 байтай хэвлэлцэн. Тэгэхээр одоо Киргиз Монголын шинжилгээний академийн түүхчид ширгэнээр суух цаг болж ил гэж хэлээ. Тэгээ буусан. Өнөөдөр энэ сүүлийн 30 жил, ялангуяа сүүлийн эдвхтэй 20 жилийн малтлах судалгаа, дэлхийн том эрдэмтдийн хамтын судалгаа, германууд, тийм ээ, бас оролцож ирсэн Франц, Америк. Эднэрийн судалгааны үр дүн бол нэгэнтээ одоо тэрийг зөвшөөрүүлж. Зөвшөөрүүлсэн, тийм ээ. А цааш цааштай бид нэр сая хэрсэн үндэсний экспедицийг явуулах. Дээрээс нь одоо энэ анхны төр тусыгаа хаад язгууртны булшийг хадгаж хамгаалах, дэлхийн өвд бүртгүүлэх. А энэний нэг том өвд бол Чингис хаан музей. Чингис хаан музей бол Монголын хаад язгууртны төрт улсын түүх. Төрт улсын түүх. Тий, төрт улсын түүх. Тэгэхээр үүнд бол одоо та бүхний матлах судалгааны үр дүнгууд бол тавигдчих Монголын ард түмэн, дэлхийн ард түмэнд болон өөрийнхөө ард түмэнд бол энэ хаад язгууртнуудынхаа үүслийг харуулах боломж үүдэж байгаа. Хүннүүчүүд ер нь ямар хэлээр ярьдаг байсан. Тэ мэ? А хүннүүчүүд ер нь одоо энэ та хэдийн малцсан язгууртнуудаа гээд байгаа судалгааны дотор яг шаниугийн гих буш байна уу? Гол мод нэгдэг нэг буш, 20 дугаар бушгээ 2 том буш малцсан. Аль аль нь тоногдсон байсан. Манай бидний гол мод 2 том малцсан буш нь тоногдсон байна. Гэхдээ тухайн авсан байгаа хүний яс байхгүй байгаа боловч дагалдуулсан эдлэгийн зүйл нь тухайн хүний хаан язгууртан байсан гэдэг ямар ч маргахаа гэхгүй нотолж байгаа.
нэгдүгээр. Дээг нь одоо бид нэг одоо яг бидний одоогийн судалгааны үр дүн цөөхөн хитэн болшин дэг байж шүү дээ. Тэгэхээр тэг хаад зүртний бүлэг бүлш өхийн газрыг нөгөө тасралтгүй цогцоны судлаад байх юм бол нэг 100 бүлш, 20 бүлш, 30 бүлшний дараа нэг яадс нэг генетикийн судалгаа хийх тайны ясны үлдэт олдно би найддаг. Тийм учраас бид тээ бидний тэг одоо өнөөгийн хаад зүртнүүдийн одоо ДНК-гийн бүтэц одоо антропологийн одоо данс мэдээлэл баазыг бий болох ирээдүй бол байна. Бид нэргэлцгүй. А зүгээр яг сургуулжид байгаа тэр шаны үн шаны үгээд ингээд нэрлээд хэлчих одоо боломж байхгүй. Яг л би жишээлбэл гол мод хоёрын нэгдүгээр бүлшийн онцаг нь манай ерний 40-80 он гэж гарсан. 40-80 он тийм биз. Одоо чи 40-80 он хэдэн шаны үг байгаа вэ те? Ингээд утгаар гурван шаны үгийн аль нь үг гэдэг хэл. Яг л жишээлбэл чэйжин дээр л ийм алтан одоо тэг шаны үгээд файз байхгүй бол хэцүү. Одоо эсвэл бичгийн дурсах байхгүй. Тэг одоо боломж байх. Ямар ч байсан арцаа байхгүй шаниу нарын нэгнийх нь байж. Тийм энэ бол тэг. Түрүү бид нар бас их юу ярилцлага эхлэхдээ ярьж исэн. Хүнүүгийн язгууртны бууш бол өөрөө маш системтэй хийгдсэн ийм бүтээн байгуулмж байхгүй. Тэгэхээр бол энэ байгуулах бараг байгуулах. Газар доорх бүр энэ ерөнхийдөө бол ордны жижигрүүлсэн хувилбар гэж ойлгож болдог. Хойд насны орд. Хойд насны ордон шүү дээ. Тэгэхээр энэ байгуулмжийг байгуулахад шууд юутай байгаа. Дэгж аягтай байна. Үндсэн одоо дэгж аяг нь бол тэр хэмжээ бол маш чухал баг. Хэмжээгээр бол тухайн язгууртны одоо зэрэг дэвийг бол шууд илтгэх хэмжээ байгаа байхгүй. Гадна талын хэмжээ, тэр булшны гүний хэмжээ, дотор талын зохион байгуулалт бүгд уялдаатай байдаг. Тэгээ энэ хэмжээгээр нь ойлгохоор бол одоо нийтдээ нэг 2000 гаруй хүнүүгийн язгууртны булш байна гэж байгаа. Энэ дотроо ерөнхийдөө бол гол мод 1, гол мод 2, ноён уул, дүүрлэг нарсан хамгийн том хэмжээтэй язгууртны булшууд байгаа. А эдгээр дотроо бол нөгөө 300 булштай юм уу 500 булштай газар дотор ч нь ерөөсөө маш том хэмжээний одоо 90 м хүрэхэр хэмжээтэй юм том 90-100 м хэмжээтэй юм том булш бол ер нь бол нэг оршуулгын газарт нэгээс хоёр ширхэг л байгаа байхгүй. Диаметр нь уу? Тийм голч урт нь. Голч урт нь. Тэгэхээр бол үүдвчтэйгээ 400 байгууламжтайгаа урт нь гэсэн үг шүү дээ. 90 м хүрж байгаа байхгүй. Одоо Эрдэнэ Батар докторийн гол мод хоёрт малтсан тэр нэг дөрвөн булш байна. Тэр бол яалтч одоо нэг шаниугийн оршуулга байх үндэстэй. За одоо бидний дөрөлийн нас нь малтж байгаа 160 дугаар булш гэдэг дугаартай энэ том булш бол бас 90 м хэмжээтэй булш. Энэ бол бас язгууртны дотроо шаниугийн булш байх магадлалтай. За энэ оршуулгын газруудад байгаа булшууд бол ерөнхийдөө шаниун овгийнхны оршуулга. Тэгэхээр шаниун овг гэдэг бол шаниу бол юу яаж овгороо төр өрж исэн удаан юу яаж өрдөг. Тэгэхээр бол шаниугийн доотлолт бол ах дүүндэрний юм уу хүүхтэн гэж төр барьж ингэ залгамжилдаг байсан. Аа тэгээд тэрний доотын албан тушаалуудад дандаа тэр ургийнхан төр барьдаг байсан. Аа тэгэхээр бол одоо малтж байгаа энэ булшнууд дотор бол шаниугийн булш байна. Аа шаниугийн доотлын зэрэглэн дааны хүмүүсийн булш байна. Ялангуяа дагалдах булш. Тэгэхээр бол энэ булшнуудын судалгаа бол ерөөхдөө ойлгомжтой болоод байгаа байхгүй бид нарт. Үзэгчд маань бол маш сонин малтлах судалгааны үр дүн хэзээ мэдгүй гарна. Тэр юу вэ гэхлээр нэгэнт л Монгол улс одоогийн Монгол улс хүннүүгийн эзэнт гүрний голомт юм бол тэгээ тэр дундаа энэ олон шаниугийн буш бүнхэн байгаа болвол энэ дотроос нөгөө алдарт модунаас эхлээд тэр 20-д шаниугийн буш бүнхэн бол байж л байгаа. Ямар шаниун өнгөрцсөн юм чинь одоо энд оршуулахгүй өөр газар гэж байхгүй шүү дээ. Энэ том юм дотор л байгаа. Тэгэхээр батлах судалгааны бид эн чин нэг насаар шийдэг юм биш тийм ээ. Хэдэн үеэр одоо малтас судалдаг, судалгаа шинжилгээ хийдэг. Магадгүй өнөөдөр Чингис хаан үеийн одоо ихний хэсэгт хүннүүгийн дурсгал гол дурсгал болж байгаа ч гэсэн хайжимда тодорхой хэдэн жилийн дараа хүннүүгийн эзэнт гүрний музей гэж Монголд байгуулагдах ба. Ер нь бол тийм ээ. Анхны төр тусын музей. Яг төр тус анхны гэд ингээд дугаарламаг би над санагддаг байхгүй. 1 2. Тий. Яг л үл хүнэн уул бол бас гинтгэнгээ гаргаад ирсэн ганц эцэг биш. Тий. Өмнөх төрчсөн нэг уламжил бас байсан. Тасралтгүй. Тэгэхээр тэгнтэй адилхан Чингис хааны байгуулсан их үйлс хүртэл тэг хүнүүгээс авахгүй бол Шамбе жужаан түрхгээд явсан яг тэг уламжил огт өөрчлөв. Энэ уламжил тасраагүй шүү гэдэг баталгаа нь бол одоо хожим танаа мүзэн
үзмөрүүд болно. Энэ манай судалгааны жишээл өнөөдрийг бол. Тий. Одоо төргийн язгууртны булшны судалгаа эхэлсэн байна. Уугуурх эхэлсэн байна. Нэгэн цаг бол Монголын язгууртны Юаныг байна. Яг гэвэл нэг төр тус байгуулахаг нөгөө төр тус нь өөрхөн шашин улс төрийн үзэл санааг өөрчлөлтөй хамаарад нөгөө булшны хэлбэр төх оршуулгын зам хэлбэр байгууламж нь өөрчлөгдөж байгаа болохоос биш. Үндсэн ноён одоо нуруутыг хаад язгууртны оршуулга зэрэгтэй оршуулгын зам үл яг нийгмийн давхраа ялгаагаа хийсэг. Өнөөгийн энэ төр улсын хамгийн наазах нь бид нэр соён бий харъя. Соён бий нар сар хүннүүд байна. Өнөөгийн язгууртны сар чинь. Эзэн Чингис хааны үед гал байна. Тий, Чингис хаан өөрөө чанчин муу бичсэн захиандаа бичлээ тий. Манай шанигийн улсаас миний улсыг хүртэл гээд ингээд өөрөө 1000 жилийн өмнө түүхээ маш сайн мэдсэн. Өөрөө эргээд одоо тэр их Монголын эзэнт гүрэн том сургамжлсан байна шүү дээ. Тий. Язгууртуудын хаан булшиг хизээч одоо газрын өнгө хөрсөн дээр тэмдэглэгээ болдгоо байна. Өнгөний сургуучид одоо Мөнхлэг хаадын зүртний өнгөний ингээд 1000 адуу гიშгүүлсэн гэдэгт итгэдэг. Үхсний дараа яс хөндлөлүүлээд яах вэ? Монголчууд та түрүү асуусан шүү дээ. Хүний ямар хэлээр ярьдаг вэ? Хүний хэл бол өнөөдөр Монгол хэлний үндэс. Яг бий болмах. Тэгээд тэг хүнүүгийн хаадын зүртнүүд ингээд нүсэртэн байгууламж хийгээд байхаг ухаа тонод орчдөг нь угаас тодорхойлжид байна. Сиан би нэг хүнүүгийн хаадын зүртний бүшиг тонсон учраас модон уур. Одоо та нарын малтсан тосол дотор ч гэсэн бүтэн байхгүй шүү. Байхгүй юм тийм. Энэ бол нэг 30 одоо яг язгууртны бол дурсахлыг 30 бушил малтсан байхгүй. Одоо ер нь бол 1924 оноос хойш 100 жил. 30 бушил малтсан. Яг язгууртны гэсэн одоо бурш. Тийм ч шүү. Монголын хаан зүртнүүд бол тоногдоогүй бурш ганцхан байна. Тийм. Тэнийг биш. Ингичтэн байнг мэддэг учраас тийм одоо 1000 адуу гიშгүүлж доод бүнхэн бол адилхан баг зүг тогтсон юм баг. Тэгээд одоо инг бот ингний бот одоо цуг оршуул тэг ботг нь инг нь одоо тэг ботго булсан газар ирж мэддэг 3 жил өмнөртөө мэдхэ болохоо за одоо таньхаа болжгээд ингээд нууцдаг байсан гэдэг энэ домогч юм шиг сургуулжийн мэдээ бол би баг үнэн баг гэж байна. А хүмүүгийн үед энэ хаад язгууртны мушиг энэ асар томор хийгээд тэгээд нөгөөдүүл нь бүгд дараа үед нь бол тоногдсон сүйтгэсэн учраас тэр сургамжаараа 2000 жилийн хугацаанд бол язгууртны булшуудыг бүгдийг нуугаад тэрнээс хойш 2000 жилийн хугацааны язгууртны булш огт олдохгүй байна. Одоо бидний яриад байгаа төргийн үеийн язгууртны булш ч юм уу төргийн үеийн язгууртны цогцолбор гэж энэ бол нэг нь бол тахилын байгууламжууд. А Монголын үеийн язгууртны булш гэдэг байгаа юм байна. Яг үүндээ бол Алтан уургийн хаад язгууртны булш биш байхгүй. Наван багш Берлегоонд бас бичсэн байдаг. Чингис хааны булшийг онон мөрний голдртлыг өөрчилж байгаа голдртлнийгээд буцаад онон мөрний тавьж гинэ. Ийм домог тэндэг тэндэг лээсэн юм тийм. Европын хүмүүнэгт бас тийм домог байна. Атила хааны бунхныг одоо Дунай мөрний голдртлыг хааж гэсэн. Тэгээд тэг хоорондоо өчнөө 7-8 км зайтай байгаа энэ. Тэгээд 7-800 км зайтай. Тэр хооронд байгаа энэ домог яагаад энэ төстэй вэ? Тэгэхээр нүүдлийн дунд хаад язгууртныхаа булшийг нууцлах тэг одоо нэг тэг яс тэгн ингээд бас ингээд уламжлагтад үлдсэн. А гэтэл хятадын ч юм уу бус улсуудын хаад язгууртных бол олдоод байна шүү. Цаашдын судалгаа бол лабораторийн судалгаа байхгүй. Лабораторийн судалгаанаас бол бид нар их юм хүлээж болно. Одоо генетикийн судалгаанууд байна, тий? Өшөө наривчилсан одоо анализууд байж болно. Байгалийн ухааны анализуудаар бид нар маш олон юм одоо нотлох боломж гарна. А ялангуяа одоо язгууртны булшнаас илэрж олдож байгаа тэр хүний ясан дээр хийж байгаа генетикийн шинжилгээнүүд байна. Мин хүмүүчүүд яг жинхэнэ одоо монголчуудтай холбоотой юу гэдгийг тогтоох хамгийн гол сургалж байхгүй. Бид нар яг өнгөрөөттэй хамтраад яг хүнүүгийн язгууртны булшнаас ялангуяа энэ бэлхий амд малтсан язгууртны булшнаас гарсан одоо хүний ясан дээр генетикийн шинжилгээнүүдийг хийж байгаа. Одоо яг хараахан үр дүн гараагүй юм л та. Гэтэ бол гарцсан гай үр дүн гарах байх гэж найдаж байгаа. А түрүүн та нэг сонин асуулт асуулаа шүү дээ. Хүмүүчүүдийн хэл юу байсан бэ? Ямар хэл байсан бэ гэдэг тийм.
Бид нар сая өнгөрт нөгөө хуралд очиод явж байхад одоо бид нар цаанхуутаа өнгөрт очилоо. Тэгээд өнгөрөөтэй ярьж байхад өнгөр хэлэнд 3000 гаруй монгол үг байгаа хөөхгүй. Хүнүү үг гэж. Хүнүү үг гэж. Өөртөө хүнүү үг гэж. Тэгэхээр тэр хүнүү үгнүүд яг монгол гаралтай үгнүүд төрөг үгнээс өөр байна гэдэг байна. Тэгэхээр ерөнхийдөө тийшээ очисон хүмүүчүүд хэрвээ монгол хэлтэй байсан юм бол энэ хүмүүчүүд энд байсан хүмүүчүүд монгол хэлтэй байх магадлал Европын гүүнүүд тийм. Одоо жишээлбэл өөрсдөө санга, чанга, сикэл гэдэг нэрдэг тийм өөрсдөө хүмүүг удамж хэлсэг эсвэл бүлэг хүмүүс байна. Одоо энэ манай Монгол улс элчин сайд Борболоо Брунск гэж биднийг цуг явуулж байгаа. Тэг Борболоо хатагтай бид нэр орцуулга хийж. Чанга гэж үүж байгаа би асуусан. Аа нөгөөдөө чи ингээ тайлбарч тэгшин Борболоо тэгж бидний хэлийг бас танд ойлгохгүй мэдний өөртөө хэлийг яагаад байна. Тэгжээс нөгөө өвгөн ус цэгээд нь утас авцгаад ингээ зангилаад чангас. Ингээ чанга чангас үг юм уу чи тийм тийм гэж. Тийм тийм гэж юу гэж байгаа гэсэн чинь. Тийм тийм. Тэгээд би нөгөө чангалаад гартаа хийсэн утас нь ингээ юунд нь ингээ гартаа ягаад үгүй яргагийн чагнаас ууж яасан ингээ тоглолтш утас ингээд тэгш нөгөө үгүй ирээд өөдөш ингээд тоглол бас яг тэрийг та нэг яаж мэддэг гэсэн чи манай хүний үнсээ тоглоно штэ гэж гих мэтээ зүг бидний одоо сат бизнес судалгаа явьж байна хаа байсан яваа түүх мөхтэй одоо ушаа гарал нэгтэй гэж ярьж байгаа төгөөд өнгөрт байгаа тэр нөхдүүдийг судлах юм бол тэнд бас их сайн тэгэхээр одоо энэ л байгаа юм л та өнөөдөр хүртэл бид нар бол дотгошоогоо судалгаа хийж ирсэн а тэгтээ нэг давуу юм нь гадны олон өндөр хөгжилтэй орнтой хамтарсан нэр үнэтэй судлаач бид нарт зүг ажилласан. А тийм учраас өнөөдөр Монгол хүнүү судлалын төв болсон. Яаж ч ихгүй хүлэн зөвшөөрөгдөв. За одоо бол харин бид нар дараагийн элчинд жинхэнэ одоо төрийн бодлогоор за мэдээч хэрэг одоо дотооддоо томоохон судалгаа одоо хий. Гадагшаа ганцхан судалгааг маш сайн хиймээр байна. Ордосч байна. Хамгийн наад. Одоо бид нар тувад ажиллая л да. Үр байгальд одоо өнөө бүршээ малтай л да. Визүүд хятадд ажиллая л да. Одоо бидний гэрээр одоо тэр хамгийн наад. Одоо Батхааны байрлууд төр ажиллаж болж байна. Энэ ханагуу авс нэгч байхгүй. Гэрээ гэдэг нь ч авс ханы хэтэй язгууртныг ч ханы хэтэй. Тэгэн зүгөө нэг зэрэг зэндээс хамаагаад алт мөнгө одоо хөр төмөр мод одоо ийм ханы хэтэй. Нөгөө ханангийг холдож хадангийг ойртлоо гэж хэлж байгаа нэг. А энэ Монголын ард түмэн өнөөдөр та бүхний судалгааны нэг үр дүн бас их амьдралд хэрглэж байна. Маш олон одоо хүннүүгийн хэвс дээр байгаа хээ хаар дээл хувцас тийм ээ хүннүү бол монголчуудын дээдс юм а гэдгийг мэддэг бас. Энэ нь бол баяр наадмаа хэрэгтэй хүртэл анхны төр тус хүннүүгийн ойг хамт хилдэг болсон. Ингээ олон дэвчтүүд аажим маажим явсаар монголчуудын одоо төр улсын түүхийг Монголын ард түмний сэтгэлгээнд нь Монголын ард түмний одоо бахархалд нь аваач тавьсан энэний үндэс бол одоо судлаач та бүхний гол судалгааны үр дүн байсаа. Ингээд эрхэм хүндэт үзэгчтэй Монголын анхны төр тус нүүдэлчдийн гайхамшигтээ одоо өв соёлыг бий болгосон хүннүүгийн хаад язгууртнуудын бүл шаршуулгын сүүлийн үеийн судалгааны үр дүнгээс танилцууллаа. Монголын төр тусны түүх улам цаашдаж тасралтгүй одоо үргэлжилсээр өнөө хүрсэн гэдгийг нотлох зүйл бол хүннүүгийн язгууртнуудын бүл шаршуулгын судалгаа байлаа. Дараагийн нэвтрүүлэг хүртэл баяртай.